Монгол улсын засгийн газрын санхүүжилт дээр томоогийн вакциныг жил бүр хийдэг бөгөөд энэ жилийн эхний ээлжийн томоогийн вакциныг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаар захиалсан байна. Энэ тухай мэдээллийг одоо үзэгчдэд хүргэж байна. Манай улс аливаа нэгэн шинэ вакциныг хэрэглэхдээ дархлаажуулалтын тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль, эрүүл ахуйн тухай хууль, эмнэлгийн хэрэгслийн тухай зэрэг хуулиудын дагуу хийдэг. Эрүүл мэндийн яамны дэргэдэх дархлаажуулалтын үндэсний хорооноос энэ сарын сүүлээр томоогийн вакциныг хийж эхлэхээр боллоо. Энэ жилийн хувьд 3 цент вакциныг үйлдвэрлэж байгаа бөгөөд бид H1N1, H3H2, AB хүрээний хэв шинжийг агуулсан вакциныг цэцэрлэг сургуулийн насны хүүхдүүдэд хийж эхлэх юм а. Энэ жил мөн одоо засгийн газраас захиалсан энэ вакцина томоогийн вакциныг бид нар бас тоо хэмжээг нь ихсгэсэн байгаа. Тэгэхээр энэ зорилттой бүлгийн буюу энэ бага насны хүүхдүүдэд одоо хамруулах тоог нэмэгдүүлэх, за ер нь одоо ерөнхий боловсрол сургуульд сурч байгаа хүүхдүүдийг аль болохоор одоо вакцин жуултад хамруулна гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. Цэцэрлэг сургуулийн насны хүүхдүүдээс гадна жирэмсэн эмэгтэйчүүд, анхмад дастан, архаг суур өвчтөд иргэдийн дархлаажуулалтанд хамруулах юм. Мөн иргэд сайн дураар буюу төлбөрөө төлөн вакцин хийлгэх боломжтой. Томоогийн вакциныг зорилттой бүлгийн хүн амдаа зориулан дархлаажуулалт хийнэ. Энэ жилийн вакциныг 9-р сарын сүүлээр эхлүүлэх төлөвлөгөөтэй байна. Энэ удаа бүгд найрамдах Солонгос улсын Green Cross компанид үйлдвэрлэсэн 3 цент вакцин ирэх юм а. Монгол улсад хийгдэж байгаа эдгээр вакциныг Монгол улс худалдан авахтаа бол засгийн газрын санхүүжилт дээр олон улсын байгууллага буюу нүби хүүхдийн сангаар дамжуулж худалдан авдаг. За нүби хүүхдийн сангаар дамжуулж худалдан авж байгаа энэ вакцин бол олон улсын тендерээр бол авж байгаа гэсэн үг. Тэгэхээр энд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын батламж шаардлагыг хангасан чанарын баталгаатай аюулгүй за үрдөнтэй эдгээр вакциныг бол улс орнуудад одоо нүби хүүхдийн сан бол дэлхийн 190 гаруй улс орнд бол энэ эдгээр вакциныг худалдан авч түгээх үйл ажиллагаа бол зохион байгуулдаг. Үүгээр зохион байгуулж байгаа. Коронавирусны эсрэг вакцины тухайд дэлхийн эрдэмтэд ажилласаар байна. Өнөөдөр дэлхий дахинд 172 үйлдвэрлэгч эрдэмтэн вакцин бүтээгээд туршилтын шатандаа явж байна. Үүний 142 нь эмнэлзийн судалгааны өмнөх төвшөнд байгаа бол 34 үйлдвэрлэгчд клиникийнхээ өмнөх төвшөнд, 8 үйлдвэрлэгчийн вакцин нь клиникийн 2-3 дахь шатны туршилтандаа явж байгаа гэсэн мэдээлэл байна. Одоогоор дэлхий дахинд нийлүүлэлтэнд бэлэн болсон вакцин гараагүй байна. Манай улсын хувьд аль улсаас вакцин авах нь одоогоор тодорхойгүй байна.